За сашны баяр хаяанд ирсэн энэ өдрүүдэд нийслэлтэй за баярын өргөтгсөн худалдаа зохион байгуулагдаж эхлэв нэ. За үүн тоолботойгоор бид баярын бэлтгэлээ багцаахаар зөвлөж байгаа иргэдэд мэдээлэл олох үүднээс Улаанбаатар талаас зохион байгуулагдаж байгаа сашны өргөтгсөн худалдаанаас үн ханшийн мэдээлэл авлаа. Энд хүнс болон бараа нэлээ 100 гаруй аж ахуй нэгж байгуулгын төв хүмүүс оролцож байгаа. Тэгээд аж ахуй нэгжүүд нь болохоор бүгд үйл төрийнхөө үнээр худалдаалагдаж байгаагаараа давуу тал та. Тэгээд бэлгийн бараа болон бусад ахуйн барнууд нь үнийн доод шигжээ тогтоосон байгаа. Одоо ууц төр нь хэдтэй вэ? Ер нь 200-аас 180 хондлох шиг, 160 мөр хондлох шиг. Би бол хэлэлцэл хэрч шууд. Хэлний хэдэх вэ? 4-200 л хэрч. Тий. Малын тарг тэвэр гайгүй. Гайгүй. Энэ жил бол гайгүй хэрч мал хядраагүй. Засгүй болох хэрч. Ерөнхийдөө бол хүмүүсийн худалдаа авах юу нь бол айгүй их байгаа. Худалдаа авалт нь айгүй их байгаа. Яг гэвэл энэ жил одоо энэ тарианы төрөв бэлэгдэж хэрцэн энэ цэсэлтийг ерөнхийдөө дийлэнх нь айгүй их болж байгаа. Түлээ үед нь эрэгтэй худалдаа авалт хэрэг байна. Эрэгтэй худалдаа авалт ерөнхийдөө одоо нэг яг сар шин төгсөж байгаа болохоор бас сайжирж байна. Сайн байна. Хөл хөдөлгөөн ер нь их байна. Үний хувьд ямар ах уу энгийн уламжлалтаасаа? Гар ажиллагаа их ордог болохоор ерөнхийдөө бол яг хуу зөрүүтэй л те. Энэ маань болохоор ширхэг нь 2500 зарагдчихж байгаа. Аа тэгээд суурь юм минь үнгүү дагалтчихж байгаа юм. Аа энгийн цөсөлттэй нь болохоор 2200 гэж байгаа. Аа адилхан суурь юм дагалтчихж байгаа. За ямар үнэ анштагаар борлуулагдаж байна? Энэ ерөнхийдөө ингээд одоо 30 ширхэгтэй. Дээшээ 5 уяар зассан эдэн болохоор ингээд коморо 180 мянган төгрөг. Аа 25 ширхэгтэй нь болохоор 108 мянган төгрөг. Ерөнхийдөө бол жилд ер нь усууд Баавыг сонирхолтой цагаан ядарга бол нэг шуулж байгаа. Тэгээд эртэл төрөө бид нар хэсэг малчид бид нар бол баяртай. Борлуулт хэрэг вэ? Борлуулт ерөнхийдөө сайн байгаа. Жил болгон би ер нь энэ дээр гардаг. Нодлон бас энэ дээр гарсан. Нохоо хийсэн байна л да. Энэ яг ямар бэлгэлтэй, ямар өчтэй? Энэ яг зөвхөн нодлон бид нар дахиад жил гэдэг утгаараа дахиад хийсэн. Тэгээд яг жил жилийнхээ явуугаар бэлгэдэл jump stops-аар хийсэн юм. Jump stops бол дараа нь тэгээд хүний эрүүл мэндэд хэрэгтэй. Долоож молоож одоо ямар нэгэн одоо хоолоо бамбааны өвчнөд хэргэлдэг. А өөрүүлээд хүнсэндээ хэргэлж болно. Сүвнэр маркаар хадгалж болно. Хайлахгүй, уурсахгүй, эвдрэхгүй. Тийм зориулт. Тавгийн дээр тавьчихдаг. Тийм тавгийн дээр тавьж олно. Бурхан тахлынхаа хүртэл тавьж олно. Өнөөдөр байдлаар Мишель Экспо болон Дүнжин гаруй UB Palace цагаан сарын өргөтгсөн худалдаа явагдаж байгаа бол Архангай аймгийн цагаан эдэний үзэсгэлэнт худалдаа Баянзүрх төрөлд болж байна. За харин үн ханшийн тухайд ерөнхийдөө ууц өмнөх жилийнхээс харьцангуй хямд байгаа бол бусад бараа бүтээгдэхүүн өмнөх жилийнхээс өсөөгүй гэж худалдаачид хэлсэн юм а.